За би пажи би пажи. 这个 Ингэж л манай нам засгийн Тийм үү тийм үү. Энэ чинь нэг төсийн ган шүү. Энгийн юм биш. Хэрвээ цаан чинь өрөл өндөр нь Жилийн дарга гэнэ. Энэ ирээд малчдаа аваад явна гэж загнаж. 他跟你聊。这态度怎么了？怎么了？怎么了？你厉害。你录我就是厉害，我告诉你说，我就是比你牛逼，比你厉害，你信不信嘛？ Малын үнэ хямдарч малчдад гачигджээ. Ингээд засгийн ордонд ирэхлээр засгийн ордон хэрэглэхгүй. Хүн барьсан, барьсан, баахан хүн баригдлаа. 这个。 Ингэж л манай нам засгийн. Манусыг нийгмийн самааруулал гаргалаа гэж хэлдэг. Тэгэхээр жинхэнэ нийгмийн самааруулал гаргаж байгаа бол энэ дунд нь ёстой нэр юм хийж байгаа, ажил хийж байгаа хүмүүс байгаа. 待会儿人家一会儿喊什么呀？ Малчдыг барьж байна, баахан хүн барьсан. 是吧？你沒理的話，咋喊也沒用。 А зүжирөө дараад Монголууд манай Монголууд. Тэр би мэдлээ ойлгохгүй. Төгтөө он учир гарахгүй байна. Яагаад энэ тэр дарга нар манай Баяншилийн тэр нутаг бичээр тэр нэг бүлэг хулцсан газартаа. За засгийн ордон бидний халуун угталгаар бидний хүлээж авлаа. За тэр засагтаа баярлалаа. За бидний энэ.